Зарим хүмүүс маань залбирхтаа залбирчаад тухайн залбирсан юмныхаа ардаас байнга харж байдаг. Үр тарчаад урвахыг нь хүлээж байгаа хүн шиг. Тэрийг урвахыг нь хүлээх юм бол тэр барахтаа л бүтэхгүй. Ургаж байгаа хүн шиг санагдана. Энэ үед эргэлзээ орж ирдэг. Чирэл хоол ихтэй хүртэл бууз тавьчаад буузныхаа тагийг байн байн сөхөөл болж байна уу гэх үед бууз маань түүх ирдэг. Түүнтэй адилхан залбираад залбирсан залбирлаа хариултаа авсан гэхдээ бүрэн итгэх хэрэгтэй. Тихгүйгээсээ болоод аваг өмчө санагдаж болохгүй байгаа юм шиг эргэлзэж тэнглэж эхэлдэг. Түүнээс гадна залбирхтаа дандаа гуйлах гуйж бүхнийг хөдлөх гэж оролддог. Үнэндээ тийм биш. Бурхан хийдгээ ихэнхдээ хийсэн байдаг. Чирэл түүний христийн шахалт та эдгэрсэн байдаг. Эдгэрлээ хүлээж авахд яг долгионтой адилхан. Телевизэн юм уу сувг эрэв хүлээж авлаа гэж бодход үнээр кабелийн сувгтаа кабелийн төлбөрийн төлсөн бол ямар ч сувгийг үтэж болно чихэлхэд. Тэгвэл тэр сувг нь төлбөрийн Иесус ирсэн цаар төлөгдсөн гэсэн үг. Сувгийн бурхан цацсан гэсэн үг. Харин та телевизээ асаагаад сувгад тохируулж болох хэрэгтэй. Яг радио таадилхан. Хэрв радио байхгүй бол агаар төвч байхгүй юм шиг боловч радио авчраа залгах үед ямар нэгэн толгоон барьж идэг. Тэгвэл бурханы толгоон 2000 жилийн өмнө цацагдсан бөгөөд Иесус Христийн шарахаар бид нар итгэрсэн. Гэр загламаар цовлогдоод дахин амьлах үед биднэрт зөвхөн авралаас гадна эдгэрлийг бас өгсөн гэсэн үг. Тэгэхээр эдгэрлийн залбирлыг хийхдээ ихэнх хүмүүс маань миний тэрийг нурууг хидгээж өгөөч, миний бүрийг хидгээж өгөөч гэж орилно, гууж бурхныг хөдлөх гэж оролддог. Яг үнэндээ тийм биш. Бурхан таныг түрүүн эдгэсэн бөгөөд Иесусын шарахаар та эдгэрсэн. Хэдий тийм боловч энэ ишлийг олон хүн мэддэг боловч нуур нүвчтэй хэврээл байдаг. Үүний нэг шалтгаан нь эдгээрт нь бурхныг хөдлөх гэж оролдож залбирдаг. Тэхгүй харин яах ёстой вэ гэхээр миний нуруу эсвэл миний бүр юм уу тухайн эртний Иесус Христийн нэрээр эдгэр гэж тушаах ёстой. Хоёрдугаарт нь тэгж хичнээн эдгэрсэн ч гэсэн тэгж залбирсан ч гэсэн түүндээ итгэдэггүй. Эдгэрнэ гэж бас боддоггүй. Үл итгэл буюу бас өмнөшлгөө байдал буюу толгоондоо эн чин боломжтойгүй юу гэдэгт эргэлзэнээс болоод хүлээж авч чаддгүй. Нэгсэндээ хичнээн радиогаа асаасан боловч байдаг гэдгийг мэддэг, сувг байгаа гэдгийг сонссон боловч хизээж радиогаа асууж сувгаа тохируулж үзээгүй. Сувгаа тохируулсан гэсэн маш их шумтаа тохируулдаг заримдаа. Сүнслэг юм шумтаа байх эсвэл тохируулах болоогүй болоо гэж байнга сувгаа мушгах нь тийм сайн зүйл биш. Сувгаа удаан мушгаад хүлээж авах ёстой гэсэн үг. Эдгэрлийг хүлээж авах нь заримдаа бас хугацаа ордог, заримдаа тэр дороо болдог зүйл. Үүнд бас жоохон төвчээр хэрэгтэй, бас туршлага хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр бурхан дотор амрах явдал нь эдгэрлийн залбирлыг хүлээж авах хамгийн чухал алхам. Би альва нэгэн өвчнийг залбирхтаа энэ хүн эдгэрсэн гэдэгт бүрэн итгэдэг. Заримдаа яг жишээл нүүрэн дээр нь хот хорт хавдартай эмэгтэй би залбирхад яг залбирх үед хорт хавдар шууд алга болдог. Гэхдээ нүүрэн дээр байгаа илэрсэн тэр том хавдар нь шимэгдэж алга болтол хугацаа ордог. Харин тэр эмэгтэй маань өдрөөс өдөрт би сайжиж байгааг харж байх боловч өөр өргөлж толинд орж байгаа болохоор байн хавдраа харах тусам хэцүү байгаа байдаг. Тийм болохоор аль болох ургамал тариад хүлээдэгтэй адилхан хажууд нь хараад байл болдоггүй. Тийм учраас та хажуудлын өөр юмудаа хийж явах ёстой. Үн санаа зовхгүй хүлээнэ гэсэн үг. Яг энэ үед бурхан дотор амарна гэсэн үг. Бурхан дотор амарна гэдэг нь зүгээр суугаад унтна гэсэн үг биш, харин түнд итгэж найдна гэсэн үг. Хийгцэн гэдэгт нь итгэнэ гэсэн үг. Ургацаа заавал хүлээж авна гэсэн үг. За та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.